Хай. What's up? Аа, худлаа, what's up? За, сайн байцгаана уу? Сайн уу? Өмнөх дугаар дээр дөлгөнө намайг нэг юу яасан гэхдээ тэрийг бол мартсан. Сайн байцгаана уу? Дахин уулзсандаа баяртай байна. Миний хар ингэж сайн байцгаана уу гэд ингээд. Сайн байцгаана уу? Би мөгтэй хөдөө явчаад ирсэн яриж орё. Сүртэй идэлт. За за бичлэг үз. Юу вэ? Ми зэрэг 7-8 л өсөлдөж байгаа юм шүү дээ. 8. Би үнсэлцдэг болж байна. Энэ үснээс эсэлж амар мод байсан шүү. Би снэгээс ингэж үсэл дундуур нэг жоод л гонжоолаа. Тал талж. Хөн тэр болзоонд ингээл ийш орсон бол. Уулзаал үнсэлцдэг гэдэг. Тэрхийн хүсэл тачаалтай юм. Яна, Джонни дэ бийн залуу хүмүүс юм тий. Яна ахтай. Хүн нэр ингээл ёо. За үнсэлцдэг ямар хэцүү юм. Я оо, сталх энэ зүгсэг яа. Илдэ тал мэдээ. Ийм чарах гэх юм. Юу аа, хамгийн бага явах. Ярахчдаг гэдэг чи үсэлж. Үсэлж өч. Юу үсэл. Ятрад л үсэлтэй байсан тий. Тань, тань, тань. Ээж автайгаа байхад яг юм эсэ гарахаар яадаг вэ? Чи. Амтал доогоос уушдаг гэсэн. Өөр өөрөөрөө л авах уу? Үу, шог ширлэл. Үгүй. Үзэл суучт ингээл хөдөлчих юм бол бүр ишгүй л болчих тоод байгаа. Яа нэ энэ ота. Йоо. Нариндэл. Энэ ота тийм нэ. Тийм. Ай дөөс тромоо. Амар дүр. Йоо. Яг сүүлийн хэсэг нь бол арай л амар юу байж чинь тий. Ирсэд юм бойс сэтгэл төрсөнгөө айгу муухай сэтгэл төрлөө. Яг Франц үнсэлт юм ийг л нэг юм хөл юм. Хүү ер нь яг чи яг яаж үнсэлцдэг нь вүлээ? Айгу тийм позитив үнсэлцдэг ш. Йоо, яриад байгаа зэрэг. Яаж үнсэлцдэг юм дээ? Жиг гал үнсэлцдэг үүтэй ярьж. Зүгээр нэг хоёр ингээм ам зүгээр ингээ. Ямар ч нэг саяны хэл мэлдэ энэ хилнүүд нэг би нэг ингэж мэгэд байгаа гэсэн чинь ер нь манай монголчууд ийм Аз зууд ч юм уу да монголчууд юм жаа ичимхэд өчрөөс үнсэлцэж ярих та тийм ингээд амар ингээд юу яд юм бэ бие барьцгаад ч юм уу тийм хэлж гэсэн чинь энэ болохоор яваа гоё нэ хүүшээч яд Яг гоёган шил дугаа суугаад байгаа. Би нөө Spider-Man үнслээд аягүй гоё таалагдчихсэн шүү дээ. Ингээд яваад оо. Яг тал ингээд авч яваад бас киноны шилдэг 100 үнслэний бас нэг гайгүй дээвэр явд тийм ээ. За. Мутчихсан юм байна уу? За, октод ирж байна. Эпо. Бүх зүйл хар үйл ингээд нүүд ирж байна. Хөө, бүх юм салагдаад за. Тоод мэдж байгаа. Нэг юм ирж байна гэдэг чи юу өрөөс ихнэр ирлээ. Аа, яана. Ирчүүд би юм бүхэнд бэлэн гэдэг нь нэгэнээс харагдаж байгаа. Яа, тоо тоо. Зүр зүр үү? Эхнэр хаарц уурсыг харсан уу? Тийм боцоод одоо орж ирнэ. Йоо. Эхнэрийнх нь хаарцыг харсан уу? Яг гаднаас эрэхтэй хүртэл ингэ нөө тийм уул нь бол хос юм байна шүү дээ. Гэхдээ гаднаас орж ирэхдээ нэг тийм байцаг чиг тийм цагдаа шиг ингэ шалгаж байгаа юм шиг орж ирээл тэгснэ нөгөөдг нь оо би завгүй байна тэгэл нөгөөд нь бүгд жүжиглээ л тийм байгаа юм агасаж мэл. Тэгэл эхнэр нь орж ирж харангуйтаа шууд ингэснэ гараа явчихмаа бол тийм. Гүлэтчлээ л гэж бодож байгаа юм шиг. Тэгтээ үгүй л гэх юм. Яа ингэ л найз хүмүүс эхнэр бүхэн залонгод 12 хүн тааж байгаа шиг. Эхнэр залонгод л чим гэж чим гэж байна аа.
Хаанаач өнгө шууд хаанаач чи. Одоо жоохон байж очлаа харин өнгө. Өнгө шууд орлоо тэгин шууд дуугийн багасгаад лайцдаг. За яасан гинэ арай. Нэг юм харилцаа бүр нэг юм болчвол айгүй хэцүү юм байна. Хойлол арай ч юм болоогүй шүү дээ. Болцно. Бүр юмний төвч юм байхгүй. Харин ингэж нөгөө нэг би юу нэг амар хянаад байгаа юм шиг санагдаад тэгж байна тий. Гэтэ ийм хосын харилцаа болж байгаа. Хэцүү юм байна. Энэ зүгээр нөгөө инээдтэй одоо фан гэхээс илүүтэйгээр яг ийм харилцаа бол айгүй төвхтэй. Би бол мөн амар сайн. Талаар хард хэл гүлгэнэл хомч. Яа. Лад. Ярч тарад нутлаа бодлоо. Мөнгө мэдтгүй. Сүрэг худлаа ярьж байгаа гинөө. Мэддгүй шүү дээ. Би ярьж байгаа юм. Амар худлаа ярьдаг шүү дээ. Яг зүгээр байгаа яг амар үн чим шиг хөтлөө амар хөтл. Хөтлч. Чигшг. Аёо. Тэмэрийн я тагна мэнэ том болоод бүр ийм юм бий. Нээс ийм юм. Түүний сорч цэвэрлэгээ хийгээ үздэг. Дуусахгүй л байгаа юм уу? Гараас нь чи юу ч гарахгүй юм аа. Монголын зүрд зүг мэддэгтэй яг утгачилж ойлгох юм бол философи. Өхчихсэн хүүр. А юм гарахгүй. Өхөж байсан хүүр гэхлээр. Яг хүүхдүүд яг ингэж санагддаг байх та. Тэгээд. Ич. Яг махад ер нь зүг зүг гэхээр. Бис гадаа. Яг шууд тань яг шинэ шиг үлдээж аваалаарэг. Ич. Хаваста. Яаж юм би чи тоо. Авт чилч нэг 5 салаа боо. Амсуулах хастач. Арсын өвчлөхээс гэдэг. Йой тий. Амар амар өгнөдтэй. 1 2 3 4 5. За энэ харин хоёр жил. Хоёр жил 5 салаа боо амсуул. Яг ийм нөхцөлд бол энэ ингээд нэг сонсцоо өгөрсөд сарнас гардгүй шээ байгаа хөө. Би нэг хэлчихээр нэг юу гэсэн юм бол даа гэж одоо дараа нь тэгэл утга нь ойлгоод тэгээ марга мартаа болчихдээ энэ дөө. Үгэн дотор утга утган дотор хутаг. Ерөөсөө энэ чи үдээ. Аим шүү дээ. Ерөөсөө хутаг. Хутглаа л авчихна ерөөсөө. Тэр одоо юу яаж үстэ? 5 сала боо амсуулна тэр гэж мэгэ. Тэгээ чамайг зодно, модно гэж хэлэхээр ямар сосгодгоо. Чамд нэг маханд чинь нэг мэдрүүлээд өгье гэхээр муу гоостэ. 5 сала боо амсуулъя гэхээр гоё гоостэ ч гэж. Ер нь одоо тэр амар санагдаж байгаас тэ чи дээрдэг татдаг тэгээс тэ. Аа чамд гоё мөгнөөл гэсэн. Аа. Тэгэл үүрг юмд юу юм гэл юм хийгээл. Тэ чи одоо тэр хийж аач юмд гоё мөгөл гэл. Тэ юу гэсэн тав салаа боо. Тэ нөгөө тэр үүрг юмд ойлгохгүй юу юм гэл. Ари тээ. Одоо манай типи топихны үзүүсийн идэр болвол ингээ салаа утгатай. Тэ энийг болвол ингээ шууд утгаар нь ойлгоход айгүй төвөгтэй боломжгүй гэдэг юм ийм харуулж байна. А дөлгөөнөөгийн яриад байгаа тэр хараалын одоо англилд орох энэ үгсүүд цусаараа дээл мөчийн санжуулаад өгье. Итэрч нь өвчин шүү. Итэрч ингээд яг шууд утгаар нь ботсон, а цаад далд утгаар нь ботсож арай л хэрцгий болоод байна. Амар хэрцгий. Хамгийн чинь ар дээр нь гарт лалгадсан шүү. Тэр яг энэ зүрх зүг хүүхдүүдээс арилчээ. Аа н хэрэгтэй. Аа тугаан бодоо суух. Тэгээ манай их нар чи хэлнэ. Би ч бас хэлнэ. Аа. Чи надаас суух. Тэтрэга би чи зөв хэлчихвэ. Мөрөө азгаа илүү дангаа шуулаа. Сүүлийн хүмүүс мартаад. Нэг хайрцагтай юм байна. Тэгээ энийг үзээд араа гэсэн гараана. Бичгийн уушаа. Оо. Ваа. Ваа. За мөгий гэр болно. Оо юу вэ? Вау, Rex-ын family гинэ. Үгүй энэ ч одоо гоё тор байна. Аа зүрхийн хэлбэртэй үнэтэй тор байна. Маш олон төрлийн аа бүтээгдэхүүнтэй юм байна. Гэр бүлд наасэр бол хамгийн сайхан бүхний хүсье. Луна гэсэн байна. Тэ ямар их юм бэ? За маа миний авах гэдэг. Тэ юу гэнэ? Мм. Ямар яг байна. Эцэг эхчүүд. Төрингчээ шууд
яахгүй зүгээр таах гэж үзье. Оо тийм ээ. Хэрзээсэн тийм. Шарх хааш яа. Хааш. За. Яа. Оо, гоё. Энд нөө ам хөнгөн юм тий. Харин тий. Гоё юм. Энэ ара. Аа, ингэнэ бяцхан гүнч минь хоолоо сайн идэж хурдан том болоорэ. Дагнаад энэ ара. Модон юу юм штэ. Модон таваг. Ингээд халбага сэрэт байгаа юм байна. Хүү ямар хөөрхөн юм бэ? Тийм бэ. Агна. Омбра, чиний бичлэг байна. Энд байгаа юм. За би ч шууд. Хүмүүс энийг аваарай. Шууд реклам. Өөрөнгө сай аяг халбагаар хөргөлж яах. Юу нэг аюу хэрэгтэй юм чи. Өөр аяг та нар чинь мэдгүй. Я хөөрхий би. А амтлагч амтлагч аяг юм биш үү? Айгуу гоё. Соус моус. Соус моус тий. Тэгээ өөр одоо ингэж аа сүү самарч аа. Аа. За наадад юу вэ харъя? Ковидын үед хүмүүр өөрийн усны савыг хэрэглэдээ. Усаа сайн уух хэрэгтэй шүү. Хэрэгтэй шүү. Төвшөө ахаа. Амжилт хүсье. Оо. Оо ямар гоё. Ямар гоё юм бэ усны сав. Зөв сууж оо мөнхөө штеп юм ба штеп. Зөв шүү. Сууж хичээлээ хийх нь хамгийн чухал шүү. Энэ дотор юу аах вэ? Амуугай шуналтай. Асуу захны үл хэрэг юм болоод. Одоо энэ дотор нэг уух хэрэг юм баймаар байна. Ингээд та хосы арагшныг бүр өстой энэ луна маань өстой жинхэнэ арагшин гаргаж чадлаа. Вау гэж үгтэй. За луна Монголигийн хамт олонд маш их баярлаа. Тэгээ бэлэг маш их таалагдлаа. Ийм гоё мэдрэмжтэй яг хүний амьдралд хэрэгцээтэй юм гоё бэлгүүд өгсөн баярлаа. Маш их баярлаа. За баярлаа. Баярлаа. Лунагийн ах гэж нэртэй баярлаа. Лунадаа баярлаа. Луна хайртай шүү. Тэг цаг уу яалсан. Бэлэг байлаа. Мөнх тунх шиг болчих. Мөнх тунх шиг. Бэлэг байлаа ч шиг. Үчи өөр ингэсэн байж зү. Би зүгээр ингэсэн шүү дээ. Хоёул яах вэ? Зүгээр баярлаа Луна гэж хэлэх гэсэн шүү. Бэлэг байлаа. За миний арьсаахан хариулаа авчих. Төвшөө чамд хизээ бэлэг авч өгсөн бэ. Харин бол авч өгсөн шүү дээ. Тэвхгүй дээ. Харин бол. Хи аа яг үгүй тасалсан. Бэлэг авч өгсөн бэ. Би нэг нөө ярьцсан байсан нөө менежтэй. Одоо тэр нөө дансныг олцохоор шууд хэлчихэе юм чи. За чи өөрийнхөө мөнгнөөр өөртөө бэлэг амаар байгаа юм уу? Эсвэл өөртөө юм амаар байгаа юм уу гэж хэлчихэе. Гар утас авч өгсөн юм байна. Хизээ. Чи шинэ гар утастай байгаа. Энэ гар. Өөрийнхөө цэвэр ариун хөдөлмөрөөр авсан утсыг маань чи авч өгсөн гэж яаж хэлж чадчихна? Ийм учраас би энэ хүнийг үргэлж мөргөмөр байдаг. Гэдэг. За, миний хэрэг санда. Төрсөн өдрөр нь ямар ч зүйл авч өгсөн. Гэхдээ ер нь л нэг тийм нэг баяр дүүл явдлаа ер нь залттай ер нь л бэлэг өгдөг. Нэг хөөхт мөхтө гаргасан гэдэг нь дараа марах болох тийм баха. Тэгэл би чи ихэвчлэн хаал ийг өгч тийм дөө. За тийм маань өгч баяр дүүлээр бэлэг гараад бэлэг гэхэд тэгэл тэр нь бэлэг штэ ер нь бол. За юу юм? Хойд нэр аяга их завгүй байгаад хайрттай бэлэг авч өгөөгүй юм байна. Баяртай баяртай. Дараагийн дугаарт дахин уулзцай. Баяртай. Баяртай. За баяртай.